За, нэг хоёрын жоохон гэж. Одоо болтол гарныхаа учрыг олоогүй. За, 1 2 3. Hi guys. Дээр нэг чинь Пүдэ байна дүү. За, манайхаан өнөөдөр бид хоёр нь нэг өдрийг бид хоёртой бас хамтран өнгөрүүлдэг влог хийх гэж байна. Тэгээд Тэгээ өнөөдөр бол их утга учиртай сайхан влог болох байх гэж бодож байна. Яг гэх юм бол бид хоёр одоо гэрийнхаа хүнс мүнс бүх юмыг одоо дуустал хүлээж тэвчиж одоо нэг авдрын ёроолоос гэдэг шиг ингэж нөгөө маш гоё шинээр юмнууд авах гээд ингээд удаан хугацааны би бас тэслээ. Би бас асар их авах зүйлсийн жагсаалт гаргасан байгаа. Тэгээд гэрт хэрэгтэй л юм байгаасай гэж найдаж хэрэгтэй хэрэгтэй. За, тэгээд тэрнээс хувийнхаа жагсаалт гаргасан байх чинь. Тэгээд өөглөөнөөс хойш бид хоёр ер нь яаваа гэхээр бид хоёр 10 цаг хүртэл, бараг 10 цаг хүртэл унтсан. Айгуу сайхан ойрд ингэж нойр аваагүй те. Тэгээ босоод зүгээр л нүүр мүрээ угаагаал ус мус уучаал тэгэл ерөөсөө юм идэж ууж амжаагүй, хөргөгчинд юм байхгүй. Тэгээд өнөөдөр тэгэл нүүр мүрээ будчаал ингээл гараад ирээл ингээл байж гин. Тэгээ одоо тэг нэг халуун болохоор бас нэг юм хүсэл төрөхгүй. Гэхдээ яг одоо яг аймар гоё юм идэх чинь гэж. Тэгээ бид хоёр ойрд ерөөсөө өглөөний цай гадуур идэг болохоор эхлээд гоё өглөөний цайгаа нөгөө нэг нөгөө газартаа нөгөө favorite place руу болцгоё. Тийм, тэгээд тийшээгээ бүгдээрээ одоо хамтдаа явцгаая. За, тэгээ бичлэгтэйгээ хамт байгаарай guys. Bye. Яг идэж уух юм удаад 30 минут хүлээгээд яг уур хүрээ байж хүрээд ирлээ. Яг хоо өшөө. За, ийм сайхан дур булаан харагдаж байна. Thank you. Thank you. Хөөх, ямар аймар. Энэ бараг dinner юм шүү гэж. Тэр өглөөний цайнд бид хоёр бараг ингээд нэг өдрийнхөө бүх хоолыг бүх хоолыг идчихлээ шүү дээ. Thank you. Thank you. Girls, this is homemade whipped cream, butters, ketchup. Anything else, or you okay? Okay, I'll let you know. Thank you. If you want A1, this is chimichurri sauce. Okay, you let me know. Thank you. Chimi churi sauce. За, балблаа. За, бид хоёр яг хэрүүл хийх гэж байсан чинь хоол маань хүрээд ирлээ. За, тэгээд идчихэд хэлье. Зя, бид хоёр ерөнхийдөө бол Costco дээр ирчлээ. Гадаа бол өнөөдөр аймар халуун байна. Нөгөөт хүнд чинь хаалга онгойлгож өгье. Оо! Шууд өөрөө онгойлгосон. Thank you so much. I was waiting for you. Oh my God. It's so hard to open the door, you know. За. Бүр нараа ар нуруугаас бүр шарж биш. Одоо би хараа ингээд ороод харахад шууд энэгээр харалцсан байгаа. Би одоо ингээд секундэд харалдаг болоод байна. Яна ард түмээ. Би тэгж л харалдаг болмоор байна. За, одоо ингээд уйдаад байгаа болохоор ингээд гурван ширхэг зурагт таван хөргөгч. Өөр яахаар байна? Мөнгөө яаж өгөхээ мэдэхгүй байна. 10 лаптоп авчи. Тэгээ. Тэгээ. Би эндээс нэг 10 ээмэг ус авмаар байна. А наадах чинь бол яг жинхнээсээ өөрөө чинь далд хүсэл юм шиг байна. За, листээ хараад хойлоо зүгээр эхнээс нь ингээл амжаал явчихдах уу. Хөөх, ямар ямар гоё юм бэ? 3500 гэнэ аймар хямдхан юм шүү, бараг авчих юм шүү. Гэртээ аваад хадгалчих. Энэ сэнс бас ямар аймар хямдхан юм бэ? Ийм сэнс бараг 80 доллараар авах юм шүү. Бараг энэ сэнс бол үхэх гээд байгаа юм шүү. Найзаа чи ийм авсан юм уу? Би ч гэсэн авъя найзаа гэж. Надад хэрэггүй чи би юунд ашигладгийг мэдэхгүй ч гэсэн надад хэрэгтэй юм шиг байна найзаа гэж. Өш энэ нэг хоёр том буйдан байх шиг авчих уу? Өөрөө буудан дуртай юм чинь. Буйдан авах гээд Кофе авах нэр гэсэн. Кофе нэр гэсэн авна шүү дээ. Кофегоо авъя тэгээд ээж давна, аав давна. Манай хоёр кофетой байгаа юм болов уу ер нь? Манай агаа маань кофетой байгаа юм болов уу? <laughs> Бид хоёр нөгөө гэрийнхэндээ кофе явуулдгийн. Тэгэхгүй бол нөгөө Монголд байгаа кофенууд жоохон Гологдоод байгаа. Гологдоод байгаа. Кофенууд нь хаана байгаа юм тэгээд? Уудад байгаа юм чи хоёулаа нэг гурван ширхэг юу авч 3 литрийн olive oil авч. Of course. Биш, энэ чиний дуртай юмнууд байх шиг байх юм. Үе найзуудаа, юу хийж байгаа юм бэ энэ олноороо? Хүүе тэтгэе. Юу хийж байгаа юм бэ? Харуулъя тань. Уулзаагүй удсан биш үү? Oh my god. Найзыгаа чи юунд ингэж ирдэг юм бэ? За, дараа уулзъя. Найз нь одоохондоо завгүй байна. За, орой ирье за. За, орой тэгж байгаад ирье за. Хүүе юу яахсан юм бэ? Оржоо гэж. Юу хийж байгаа юм? За, энэ Пүдэгийн найзууд айгүй олноороо бүр хараад баярлаад шүү дээ бүр. Гончгоо юу хийж байгаа юм бэ? Гончгоо, найз нь чамтай дараа уулзъя за. Ямар балай юм бэ? Балай юм, дараа за Гончгоо юм уу те? Гончгоо. Энэ одоо ингээд бүгдээрээ манай ангийнхан шүү дээ. Айгүй найзууд. Тэр бараг багийн юм шүү. Бас ил хэцүү. Үе сугараа, чи юу хийж байгаа юм бэ? За. Найзууд, за, дараа уулзъя за. Тэр одоо болсон явъя. Ерөөсөө миний найзууд чинь бүр төм төмөн олноороо. За, жагсаалтан дунд маань юу байгаа лээ? Доржоо Батцэцэгийн бол байхгүй байсан шүү. Найзуудаагаа дараа л ирж одоо. За, баяртай. Юу вэ? Цэцгийнүүд юу хийж байгаа юм бэ? За, явъя, явъя, явах. Яах вэ? Хүний амьдрал хааяа да. Үгүй, энэ тэр араг ясуу. Халлоуины баярын юмнууд гараад ирчихэж байгаа юм уу? За, одоо ингээд ингээ аймшгийн баярын юмнууд гараад ирчихлээ шүү. Яг доромжлоод байгаа юм бэ? Дөнгөж 7 сар байхад чинь. Харин тий. Oh my god. Бараг юу юугүй ингээд шинэ жилийнхаа одоо гэхдээ бас сарын дараа шинэ жилийнхаа юмаа гаргаад тавьчих байлгүй. Гаргачихсан байсан шүү. Үгүй, энэ бүр яг ямар мундаг юм бэ? Хоёулаа гэртээ нэг юм яс авч тавих юм уу? Би та нарт харуулъя араа энэ. Бүр арай юу? За, сая бид хоёр нилээн стресслээ. Энэ Costco аймар хүнтэйгээс гадна ингээд бүр нэг л болохгүй байна тий саяны Costco. Үгүй, нэг юм юмнууд нь аймар сонин өөр өөр юм тэнд байгаа. Тэгэнгүүт юу вэ? За, ерөнхийдөө бол ерөөсөө хүн эмэгтэйчүүд бол эрэгтэй хүнгүйгээр бол маш сайхан амьдарч чаддаг байгаа охидууд нь юу юуг очоод ямар нэг юм авчиад наавч. Яа. Ээж нар нэг ингэж өгүүлдэг те. Хайрцаг авах гэсэн чинь хайрцаг авах гэсэн учраас гэрээсээ одоо юу яаж байгаа юм? Хайрцаг юу юм да? Би ингэ бичлэг хийхээр чамайг л хөдөлмөрлүүлэхээс өөр аргагүй болох юм бэ. It's okay. За, тэгээ яг ийм бид хоёрын удаан хугацаанд хэрэглэгддэг. Тэгээ илүү их бол ингээд авчдгийн. Илүү их хэрэглэгддэг зүйлсүүдээ бол ингээд авчихсан байгаа. Тэгээ одоо бид хоёр жижигхэн жижиг сажиг одоо жимс мимс юу гэдгийг те бусад төрлийн юмнуудаа болохоор Trader Joe-гоос авна. Тэгээд энэ хүрээд Ой ой энэ хүрээд авлаа. За, авокадо. Thank you so much. Of course. Эдгээр авчи. Намайг одоо энийг араа түрээ яв гэж байгаа юм. Тэгээ би энийг түрээд явах юм уу? Яг тэр биш тараа. Үгүй, би бичлэг хийгээ зогсчих. Нэг удаа ч хийсэн гэж. За, одоо шууд наадахыгаа очиод араас нь мөрөгч гэж. За, одоо дараагийнхын газар руу явцгаая. Тэгээ өөрийгөө нэг харуулчихдаг юм лөө. За, ингээд. За, Кодидо тоглоом авах гээд нохойны ийм pet supply ороод ирсэн байна. За, одоо ингэ буцаад тавьчихаад тийшээ буцаад тавина. За, яваарай. One day. За, guys. Кодидо чухал худалдан авалт өнөөдрийн бараг 100 долларын худалдан авалт хийсэн. Тэгээд Пүүдэ бид хоёр Хоёр хуваагдаж орсон. Пүүдээ Trader Joe ороод би хажуу талынх нь Dog Supply орсон байгаа. За, тэгээд хамгийн эхний зүйлээс одоо unbox хийх чинь. За, энэ Юу юм бэ? Өөрийнхөө энэ гөдөг. За, чи амсалгааны ажил. Энэ Би болохоор бас охинд хоёр treat авсан шүү дээ. Тийм үү? Энэ болохоор нөгөө омегатой, тэгээд essential, тэгээд нөгөө үсийн үү? Витамин авсан. Тийм, наадах чинь өдөрт нэгийг өгнө гэсэн заа. За, нэгийг чи. За. За, одоо авьяасаа үзүүлээд хаа юу хийж чаддаг. Cody. Харуулъя. Sit. За, суулгая. Sit. За, paw. Хөлөөг. Paw paw paw. Суугаад хөлөөг. Суу. Sit. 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 Good job. Хөлөөг. Хөлөөг. Paw. Paw. Халтрид Good. За, яжгараа. Wait. За, тэр. За. Тэр. За. За, дараагийн зүйл бол мэдээч өдөр тутмын essential. Аа, яа, баасны ут болол үнэхээр охины маань өдөр тутмын хэрэглээ байдаг байгаа. Тийм, энэ нөгөө нэг Өөрөө ашигладаггүй ч гэсэн өөрөө л бусдад өөрийнх нь за баасыг ав. Oh my god, охиндоо бүр ягааныг авсан юм уу? Oh my god. За, энэ болохоор юм шүү дээ, тий. Pumpkin-ы зутан. Аа, гэдсэн өвдөхөөр өгдөг байгаа. Ингээд ерөнхийдөө дажийсан. Хөөе, нөгөөх чинь бүр мэдээд. Тэгээ энийг өнөөдөр нэгийг хоолтой нь хольж өгнө заяа мэ. За, Коди, энэ чинийх заяа. Мэ. Мэдэж чинь миний хүү. За. За. За, дараагийн зүйл. Таран муур. За, сам нь ээж нь самнаад өгнө. За, энэ болохоор нөгөө Кодигийн үс сүүлийн үед аймар их унаад, тэгээд энийг энэнгээр ингээд тармуурдаад өгөхөөр бас аймар сайн болдог гэсэн. Алин ээж нь тармуурч үзүүлье. Адаа гаргах бол. Арай жоохон дургүй юмдаа жоохон дургүй. За, энэ дараагийнх, энэ болохоор бүр нарийн шигтэй хараа. Бас ийм сам байгаа. Оо, надаас дээр самтай байдаг. За, мэдээч. Энийг хар даа, энэ бүр аймар хөөрхөн байгаа. Миний хүү. Одоо бэнди саар ямаа солигоно штэ. Альгүй хошnog бүксээ чи охин байж битгий хошnog бүксээ харуулаад бай. Ийшээ ингэ зогс. Тэгээ энийг юу вэ? Зүүлгээд харуулаад хамаа юм чи. За. Айгу гангаан. Тэгэхгүй бол нөгөө нэг ийм охины юм оруулж өгөхгүй бол дандаа бандин хүмүүс банд манд гээд ингээд тэгэнгүүт ингээд танай бой чинь хэдтэй юм биттэй ингээд миний охиныг хараас георлах хараас георлах. За, ингээд хар даа. Яа, харуулчихгүй тий. Миний харуулаарай. Зүү зүү зүү. За, ингээд харуулаарай. Эмээ нь харъя шүү одоо. Эмээ өвөө ярина. Аймар хөөрхөн. За, мэдээч хамгийн чухал. Цэрэ. За, үгүй штэ. Цоо. Кодигийн бүр аймар дуртай ёо. Энэ бөмбөгөнд бүр дуртай тий. За, байж үгүй штэ Коди тэр тэсчээ. Сит. Энийг идчихгүй дээ. Би тэрнээс л санаа зовоод байна. Тоглоулаад авчаад ээ. Харин тийм ээ. За, чи би энийг цоолчоод ирье. За, нөгөө чи араас нь дагаа явсан. За, би одоо авсан зүйлсээ хөргөгчөндөө хийж янзлна. Одоо бид хоёр нөгөө ус мус гаднаас дахиж оруулж ирнэ. За, ингээд яваад өглөө. Тэгээ ийм хоёр өөрөө хоёр ээжний ийм бөмбөг авсан байгаа. Аймар шуналтай хараа. Үгүй адилхан шүү дээ Коди. Чи энэ хараа энэ чинь заваарсан байхгүй за мэ. Тийш яваарай яваарай. Хараа ахиад ийшээгээ буцаж хүрч ирээд байгаа. Энэ нууц. Наадахыгаа далтаж. Одоо өөр байхгүй. Яв. Аймар шуналтай хараа. Одоо тэгээ дуугаргаж чадах юм уу тэрийг? Дуугаргаарай. За, чамайг Trader Joe-гоос юу авсныг харъя л да одоо. Миний би Trader Joe-гоос бүр аймар хэцүү авсан. За за. За, пүүдээ одоо наадах чинь миний хийсэн матча. Яана энийг уу шууд хордлогонд орж 20 хоног босч ирэхэргүй юм байна. Хаяарай энийг. За. Ямар аймар юм бэ? Энэ миний нөгөө нэг савартай. За. За, ирэхэд бол олон хоног тэсч хүлээж хөргөгчөө бас хоослохын өдрийг хүлээж ирсэн байгаа. За, тэгээд тэр бялуугаа гаргаж ирээд хаячаач. Энэ бол пүүдээгийн зураг авалтанд ашиглагдах байсан бялуу. Хөөрхөдөө тэгээ би тэсэхгүй. Үгүй энэ тал нь хайчсан. Би чамд хэлсэн шүү дээ. Тиймээс гоц. За, за юу авснаа танилцуулж авчих. За, ингээд. Бид бүхний өдөр тутамдаа ашигладаг. Одоо жоохон ойрд нөгөө банангүй вафл идэх хашгирсан. Одоо жоохон банантай амттай вафл идье гэж бодоод банан авсан. Банан ерөөсөө ил ойлгох ёстой. Тэгээ бид нар нуршихгүй жижиг лууван. Лууван бол үнэхээр ерөөсөө хүний амьдралд маш хэрэгцээтэй. Шууд гаргаа гаргаад хийчихгүй. За өгөрцөө. Мэдээч охины favorite snack. За бид хоёрын дуртай mango болон almond самар авсан байгаа. Almond оо биш, хушга. Хушга чи юу гэдгийг? Walnut. За бид хоёр энийг ерөөсөө өдөр тутамдаа ууж иддэг энэ кофений creamer юм гоё. Айц. За охинд ямар их юм аав вэ? Охинд өнөөдөр ингээ бараг хэдэн доллар. Охины peanut butter дуусч байгаа байхгүй юу? Тэг би бодоод за өнөө орой таргаа бүрнэ. Сайхан Costco-гоос хэдэн данх данх юу авсан. Сүү авсан. За өглөөний цайндаа жоохон шинэчлэлт оруулах гэж бодоод би бас шинэ зүйлс турших гээд юм Cheers авсан байгаа. За. За өөр чи ерөөсөө хамаагүй. За мэдээч Охиных охиных. За хүрэн манж ерөөсөө хүрэн манжтай хоол аймар сайн штэ тийм үстэй. Чалах сай юу гэдэг лээ? Аа чалах чи юу түрэн лээ? булчирхай аягүй сайн. Чи түрүү булчирхайтай юм уу? Эрэгтэй хүнд байдаг лөө? Юу солиороод байгаа юм? Түрүү булчирхай гэдэг чинь юу лээ? Боожготой эрэгтэй хүн чинь одоо нэг түрэн булчирхайнд ажиллаж байж боожгонд ажиллана гэсэн үг шүү дээ. Чи солиороод ийм юм битгий асуугаад байна. Мөр хүү жоох хүүхдүүд үзэж байгаа шүү. Яг хүүхдүүд нар минь эрүүл мэндийн хичээл дээр ордгийн за. За энэ нөгөө хулуу илүү юу гэдэг лээ ямар ч zucchini монголоор юу юм? Zucchini? Монголоор zucchini яа гэж. Zucchini ч гэ энэ гэж. За байцаа. За өөрийг чинь захисан үзмийг авсан шиг чинь за айгу аймар ерөөсөө олдохгүй чинь бүр урдаас татаж ирсэн за. Орс үзэм. За мэдээч том лууван. За бид хоёрын өглөө болгон энддэг гүзээлзгэнэ. За мэдээч энэ бол бид хоёрын хамгийн дуртай юм кремер цэцгий гэсэн үг. Энэ бүр хамгийн гоё. Америкт идэх хүмүүс Trader Joe-гоос авч идэж үзээ. Хүүхнийх юм уу? Аа, коко powder. Наадахаар яах чинь? Гоё санагдаад гоё юм хийж болно биз дээ. Би дараа нь өглөөнийхөө чайнд ямар нэг юмд дундуур нь хавцуулсан. Шар хийвээ. Чи бүр аймар боб бор шинэ үсгийн багш шиг харагдаад байгаа юм. Юу яриад байгаа юм? Битгий намайг хүнийг боб бор мур гэд доромжлоо тий. Одоо доромжлоогүй шүү дээ. Та түрүүн бүр хар гээ үсттэй намайг. Би чамаас хар болмоор байна гэдэг наад үгээрээ чи хар гэд хэлсэн хараа. Дараа хэрүүлье. Энэ. За энэ бол миний most favorite. За энийг бас үргүү seedless grape. За тэгээд хэдэн навчаа авч байгаа юм чи яах юм? Яана энэ нөгөө нэг хүчээсэн дэлгүүрээс авсан юм. Нөгөө За мэдээч помидор. За помидор. За ингээд өтгөн хаталтанд маш сайн, эрүүл мэндэд маш сайн, турахад маш сайн. Хамгийн сайн гэхдээ миний хамгийн дургүй. Celery. Чи celery-г чаддаг юм бол монгол руу орчуулчих. Би монголоор үгийг мэднэ. Хэлээч тэгээд. А хар перц нэрээ байхгүй болсон шүү дээ. Celery-г юу гэдэг юм бэ? Би яаж мэдэх вэ ер нь эцэст. Тийм үстэй. Яагаад байгаа? За юу юм бэ бас? Цагаан брокколи, брокколины цэцэг гэж мэдэх үү? Юугаа ч мэдэх үү дээ. Дуугаал идэхээ бодно ч. Юу юм наа чинь? За монгол нэр үгүй сахаллаг жимс. Юу гэх юм? Үслэг жимс. Үстэй бөөр алба. Үсэн бөөрөнхий бөмбөлгнүүд. Яг гоо энийг аймар хурдан идэж үзмээр санагдаад Чи надад шууд газар доор нь задалтай. Яаж задлах вэ? Энэ нэг муухай шар мар алчуурыг битгий оруулаарай. За шууд энд нь. Энэ яг юу гэдэг? Наадах чи яг юу гэдэг жимс юм? Мэдэхгүй харах уг. Зүгээр л сонирхолтой санагдаад авсан юм уу чи? Тийм би таныг бас иймэрхүү юм дуртай болохоор чинь л. <gasps> Юу гэдэг лээ энэ нөгөө нэг гоё амттай ус байдаг штэ. Нөгөө coconut ч үгүй. 10-аас хэд вэ? Би үзье, би үзье. No. Араас харам. Би үзье л да. Oh my god. Аймар гоё цэцгнүүр шиг юм желли шиг. Яг шүдийнхээ завсар доторх бас үрийг хазчихлаа. Ямар муухай царай муутай юм бэ хар даа. Чи хайлт холдож идэх үү? Би надад ямар муухай юм бодогдоод байх юм. Төмсгөө. Би түрүү бодсон. Яг уу төмсөг чинь хүний эрхтэн шүү дээ. Ийм царай муутай. Энэ ямар аймар гоё амттай тэмс вэ те? Юу гэх юм бол энийг Хоёр өөртөө нэрлэж юм та. Төмсгөн жимсгээд шалшал. Дотор өртөө. Бэ. Дотор яг хоо. Хоёр хаяадаа нэг дуртай чиз. Яа. Хоёр ширхгийг л авсан юм уу? Аа. Өөр хөгжилтэй юм авсан юм ингээд болоо мó? Тийм. Яагаад явнаад байгаа? Нөгөө чинь тэрийгээ дуугаргаад таач гэж байна. За, тэгээд нэг Costco-оос авсан юм оруулж ирээ тэгээд. За тэгээ. За ингээд Trader Joe-гоос авсан хүнсний тайлан хийлээ. Сайн байна уу? Улаанбаатар мэн. Сайн байна уу? Улаанбаатар мэн. Тэгээд бид хоёр тус тусдаа одоо өө. За ёстой бөөн болж ич нөгөө юугаа янзлаа. За тэгээд надад нэг ширхэг юм ангилалгүй үс байгаад байна. Энийг яг уу энэнгээр нь хусчвал надад дараа ургад гай болох болов уу? Тийм шүү дээ. За би болохоор нэг юм матчаны нэг юм сет авсан байгаа Amazon-аас. Пүүдэ болохоор намайг хооллох гэж байгаа. Тэгэхээр Пүүдэ хоолоо хийгээд таргаа бүрнэ. А би болохоор та бүхэндээ амьдралынхаа хамгийн анхны матча латтег хийж үзүүлнэ. Хамгийн анхны чи өчигдөр би уусан шүү дээ. Баас Тийм биш. Яг баас хийчихэд эст гоё юм байна гэдгийг би бүр Тэр нөгөө нэг миний матчаны юмнуудыг хаашин ч гэсэн юм бол. Энэнгээр элдв янзын хөглөрөөд би чихсэн юм аа. Яасан ч том сан багтай. Энэ минь одоо ямар учиртай. Наадах чинь нөгөө нэг protection нөгөө сэгсэрдэг юм юу хутгадаг юмных нь. За яаш. Дахиад нэг матча байгаа тийдээ манад. Тэр дээр байгаа нөгөө нэг юуны сандал аваад ир. Зүгээр авчирчдаг чи эсвэл намайг тосч би авчирчи. Солиороод. Авчирчдаг ч гэж намайг би одоо ингээл дандаа муу мухай юм бүхэн энэ шүү. За guys энэ нараа. Тэгээ дотроо та нарт харуулъя. Хараа нөгөө нэг дуртай өрөнгө дотор нь хийцэн хараа. Өөрийнхөө дуртай Би ямар наадах чи миний дуртай юм уу? Энэ ардаа нөгөө нэг яадаг юм уу? Багсардаг юм уу? Багсар. Энэ болохоор 13 л багсарч идэх юмсан тий. Тэгээд хардаа энийг нэг үний ингэж хийд юм билээ хараа. Во. Very smart. Тэгээд хардаа энэ нөгөө нэг ингээд матчагаа ингэж хийгээд энэ дээрээ ингэж сэгсэрж ийсэн аа. Одоо ер нь би та нарт харуулъя за юу. Би бичлэг өгч ингэдэм юм бэл. Энийг хийсний дараагаар энэнгүүр ямар нэгэн ногоон powder болон наадах нь чинь холилдсон зүйлсийнхэн бол За, be careful. Okay. За мэдэхгүй юу ч хийх гээд байгаа юм. Би бол ингээд сайхан тарга бүрээд хоолоо хийдгээрээ гээл ингээл хийдэг юм аа ингээл энийг ингээ яа чи надад энийг хальт ингээ бариад өгч дээ хальт. Please. Би нөгөө нэг сүүнийхээ температур энэ ямар хүрдэг ус үгүй. Бушуухан таргаа бүрчих юмсан. Нэг сайхан зүгийн балтай сүү уудаг юм билүү? Монгол байхдаа би зөндөө зөгийн балтай сүү уудаг байсан. За ингэж байгаа заа манайхаан. Тэгээ нөгөө нэг энэ За хараа салгалж хараа салгасан юм шиг. Одоо энийг ингээд Заавал над өгч исэн юмараа халбагдах хэвээр юм уу? Тэгээ штэ ингээд өө бэжи бэжи. Тэгээ ингэнгүүтээ энэнгээрээ хардаа ингээд ингээ ойртуулад харуулъя явуулаа. Ингээд яагаад гэвэл энийгээ гоё тарааж байгаа юм шиг байлээ. Ингээд би гэрийнхээ матча эксперт боллоо шүү за. Дараагийн нэрийн матча гарган захиалгаар за юу. Өчигдрөх юм шиг өчигдрийн баас шиг юм хийцэн байх юм бол би юм гаргаж шааш. Үгүй тэр чинь мөс байхгүйсэн болохоор нөгөө нэг хөлдөөсөн жимс хийгээд мухаалгаа хийцэн шүү дээ. Матчан дотор жимс хийнэ гэж хийгээгүй гэсэн чи. За ингээд Тэгээ бүр савартай жимс хийцэн шүү дээ. Хамгийн амар шигтэй. Гоё. Одоо тэгсэнгүүтээ нөгөө бид хоёрт халуун ус хэрэгтэй. Хураацсан. Хааш нэг оо суслагдагчаа хураацсан гинэ. Хааш нь халуун усаар яах юм бэ? Сүүнд л шууд хийчих. Бимээр байгаа чи. Йоо, ядаргаатай ингээ юмнуудаа цэвэрлээ янзчхаар тэд нарыг одоо хэзээ ч ашиглахгүй байж байжсан ингээд гэнэт ашиглах болчих юм. Тэгээ энэгээр ингээд би бүр аймар хөглөрсөн байх дургүй. Би ингээд юм хумаад аймар цэвэрхэн байх дуртай. Надад ингээд 2 3 юм өрөө тавьчих надад аймар хэцүү санагдаад миний уурыг хүргээд байдаг. Тийм эцэст эцэст. За, өөр юу ярих билээ? Бид хоёр ер нь бол ирээд юу хийсэн бэ гэвэл юмнуудаа оруулчаад тэгээд би нөгөө тос түрхэж байгаад гадаа энэ нэг жижигхэн пүүдлэн дээр гарч биеэ жоохон борлуулсан. Гэхдээ яг санснараа сайн борлож чадаагүй ч гэсэн ер нь бол жоохон борлсон. Тэг би намайг хамт тань болоод өгөөч гэд би одоо энэ бор дээр борвол бүр хар бол харагдах болно. Тэгээд бас орж ирээд гэр орноо цэвэрлээд бас нэлээн цэвэрлэгээ хийж оцгонж одоо угаалгаа хийчих юм бол тэгээ ерөнхийдөө бол өнөөдрийн цэвэрлэгээ дууснаа. Тэгээд маргааш өглөө сэрээд цэвэрлэнэ гэж. <laughs> Тэгээд би цэвэрлэх дуртай хоббитой, цэвэрлэх байх дуртай. Тэгээ хойлоо одоо ингэж эдгээрүүдийг хүүхэд үү? Манай охин явж байна. Эдгээрүүдийг хийчихэд хойлоо юу хийлээ? Дасгалаа ш. Жиндээ орох юм уу? Одоо жиндээ орох. Боулинг тогломоор байна бас. Оройтчихлоо шүү дээ. Боулинг тоглох уу? Тэгээ хойлоо 100 дахь найзад үгүй 100 дахь найзад хийчихдэг юм аа. Дүүгээ найзад нөгөө нэг трендэд очие гээд хэлсэн шүү дээ хойлоо. Ярилцъя. За. За, тэр хавиар их хөгжилтүүд урт хөлбөнд суугаад за яг урт хөлбөнд суух сайхан л яах юм бэ? За, нэг 8 минут тэсчих за үлбрүүд өгчихгүй гэх шиг. 8 минут тэсэл. Энийг хараа бас ингэдэг гэсэн. Нөгөө нэг юм яг буцалсан халуун ус байж болдгоо гэнэ. Тэгэхээр штэ тий би энийг одоо ингэж Би ер нь энэ хийж байгаа процесс чи хармааргүй юм уур. Чи ямар муухай. Яг амжилттай болвол би яг жоохон хүндэтгэж үзье за. За. Тэгээ би энэний температурыг нь жоохон буулгахын тулд ингэж жоохон. Нээрээ би бүр ээжигээ саначлаа. Сайхан сууг байна. Лөө. За, одоо манайхаа энэ хараа энэ маачан дээрээ жоохон ус гэсэн. Энэ манай ганаа найзын аниад өгсөн миний аяга гэж. Тэгээ хараа усыг тэгээ одоо энийг ингэж хэр удаан мудаан ингэдгийг мэдэхгүй заяа. Та хэд гоё. Ер нь мэдж байгаа юм байна уу? Мэдэхгүй юм чи би судалгаа хийлдэ тэгээд бичлэг үзсэн чинь ингээл дандаа л ингээд байсан шүү дээ. Тэдэн минутын над гэсэн тийм tutorial бичлэг үзээгүй би. Tutorial. Indian accent-тэй хэлчихвэл. Follow my instruction. Let me tell you something гэж. I will teach you today. That's of the engineering. За, ингээд сайхан хурцгаад өгье. Сайн байна уу? Энэ хараа. Йоо, ямар харагддаггүй. Энэ хар перц яхаараа Trader Joe дотор байдаггүй юм бэ? Хойлоо өнөөдөр Costco-гоос нөгөө томыг авах байсан юм шүү. Харин тийм би бүр таг мартсан байсан. Гоё нэг хөгжилтэй хөө жижигхэн хүрхэн зүг юм бол авсан да. Би тэрийг өөрөөс шаардсан бол. Тэгээд штэ. Хараа Монголоос ирсэн манай найзын маань аав ээж хоёр нэм хүрхэн юм авчирсан. Энэ ингээ хүрхэн зүг юм бол Энэ хараа. Бор будааны бал, цэцгсийн бал, рапсын бал. Аа яа ямар гоё бор будааны бал ууж үзэх үү? Цэцгсийн бал, за цэцгсийн бал нэг илүү дур булаан сонсогдож байна. Ямар хөөрхөн юм бэ? Монголчууд ямар гоё юм хийдэг болцсон юм бэ? Энэ бүр ямар аймар хөөрхөн юм. Энэ ингээ хүнд өгөхөд үнэхээр cute бэлэг. Наад нэг юм аймшиг хөргөгчөө оруулахгүй үсттэй. Оруулна шүү дээ. Йоо. Одоо тэгээ энэ нөгөө цэвэрлдэг нь цэвэрлээгүй байна гэж ярина шүү дээ хүмүүс шүү дээ. Яагаад ингэж онгойлгож нүдэж байгаа юм бэ? Why would you do that? Just ask for help. Энэ үхчихсэн муухай заваан хөргөгчийг битгий харуул л да, би тэгж байгаа цэвэрлэн заа юу. Хүш манад ийм гахаан мах байгаа мó? Нөгөө яах гэж авсан юм бэ? Холичоод эрүүлдсэн шүү дээ. Яаж юм? Юм бүхэл ийм юм том үс авсан. Гадаасаа явж байгаа тайлсан юм. Йоо, таны энэ хийж байгаа бүх зүйлс чинь намайг аймар стресс. За. Йоо яа. Ямар гоё. Мас цагаар чамтай on me гэдэг ара. Ямар хэцүү юм бэ? Битгий намайг ингэж. Дарамтанд байлга л даа. Одоо би өөр яаж авах юм тийм биз дээ. Тэгээд энэ нэг дансал аймар том том юмд энүүгээр бүлрүүлээл. Ямар хэцүү дарамттай юм бэ хүний амьдралд нэрээ. Тийм биз дээ, guys. Намайг бүр ингэж Би ингээд талаалах юм. Дөнгөж сая цэвэрлээ дууслаа гэж бодсон чинь дөнгөж хормой дотор сөрүүл ажиллаж шин. Ямар муухай ирдгийн сөрүүлчлээ ч гэх шиг. Бяцхан зүрх мөн. Би ингээд ирээдүйн нөхөр болох хүн маань үсээтэй байгаасай гэж хүсэж байна. Маш цэвэрч нямбаа. Би одоо тэгээ энийг гаргахгүй яаж хийх юм? Гэхдээ би зүгээр in general хэлж штэ. Ойлгож байна уу? You know. За ямар ч гэсэн нөгөө мөсөө. Аа, энэ хардаа хийчлээ. За одоо тэгээ ямар мундаг юм бэ? Одоо тэрийг тэмдэнд хаях юм уу? Аа, үгүй штэ. Одоо энгийг хардаа. Жоохон баар идчих халуун сүтэйг oh my God, түүхэлцээ огцоо. Хүш half нь биш ээ, энэ whipping cream-ийг яаж гоё ингэж хөвсөөлдөг юм бол? Тэр чинь хутгах штэ. Нөгөө нэг юу яадаг юм аа, миксерддэг эргүүлдэг юм аа. Гараараа хутгавал яах вэ? Болохгүй штэ. Манай энэ эргүүлдэг юмараа хутгаач. Аль? Кофений машины. Оо! <gasps> Sister, you're so smart. Oh my God. Тэнгүүт данч маач явах гэж хичнээн аяг гаргадаг юм бэ? За ингээд whipping cream авсан хгүй би эндээ зориулж хар та. Энэ. Тэгээ одоо энийгээ сайхан хутгая. And whenever you use, you always холиг around there. Хэр удаа хутгах юм бол? Хөвсөлтөн. Энэ яагаад тэгээ хөвсөхгүй байгаа юм? За энэ жоохон сүү хийх хэрэгтэй болов уу? Иймэрхүү боллоо. Тэгээд нөгөө нэг миний бас нэг үтсэн юмнаас ингэж ийсэн заяа. Одоо энээсээ нөгөө нэг энийгээ жоохон ногоон өнгөтэй болгохын тулд энэ рүүгээ жоохон хийгээд. Йоо ёо. За за за. Таргаа бүрий. Дахиад хутгая. Одоо ингээд би ер нь энэ авсан юмнаас 3 хоногийн дараа өөд нэгдэх хэрэгтэй. Юунд нэгийг ингэж идэгин. Үгүй би зүгээр хүмүүстэй үл тус жоохон болчихож байгаа байхгүй. За манайхаараа гоё өтгөрчлөө. Вау. Энэ гэхдээ маачан жоохон дутсан юм шиг байна. Оо янзын. Гоё амттай болохын тулд түрүүний чинь зүгийн баланс жоох хийчихв. Карамелнээс хийчихв. Ванила байгаа луу? Байхгүй шүү дээ, дууссан хаячихсан. Энэ нөгөө нэг тийм карамелны ийм нөгөө экстракт гэдэг лүү тийм байгаа. Гэж байна. Нэг нь ийм гоё юм хийж явах чинь чи гоё дэмжих ёстой байхгүй да. Би дэмжээл амаа хамхиад дуугүй зогсож шүү дээ. Би энэс илүү хүчтэй дэмжиж чадахгүй. За. Яагаад? За би энэ юм хийчих шүү. Наадныхын юмыг маань сүүрүү маань ороод миний хийх юм сүүрүүлээ хийчих. Би рил хийгээд хий тараг бүрдэг. За жинхнээс ийм гоё өтгөн болчлаа. Худалгаас л өтгөн болоод шүү. Би утсаар чи хальт нэг юм харч идэх үү? Please. Whipping cream-ийг ер нь толгоон дээр нь хийх ёстой болов уу? Хаана хийх ёстой бол? Дээр гоё юм үсэд нэг cold foam шиг ингэж хиймээр байгаа юм уу? Дотор нь хиймээр байгаа юм уу? Мөсөө талтийчих уу одоо? Энэ гэхдээ ямар аймар гоё болдгийн те. За өнөөхний чинь юм жоохон амжилттай болж эхэлж явах шиг байна. Бас сайн мэдэхгүй байна гэхдээ. Энэ хараа. амсаж үзэхээс нааш. Сүүгээ хийгээ тэгээд энэ нөгөө whipping creamтэй матчаа байгаа байхгүй юу? За одоо тэгээд нөгөө нэг бэлэн болчихсон. Би яг энэ гэхдээ матчагийн зөв хийгээд байгаагаа буруу хийгээд байгаагаа бол мэдэхгүй байна. Одоо энийг ингэж хийнэ. Энэ ногооныгоо түрүүлж хийчээ та сүүлд нь энийг хийх гэсэн юм шүү. Ер нь бол. Ингээд жоохон холилдуулчих гэж бодохгүй юу? Энэ дээрэс нь ингэж хийгээд. <gasps> Ямар гоё харагддгийг хараа. Энийг амсъя. Сайн харж явахгүй зогсоод байгаа юм биш шүү. Ингээд дутгаад өгье. За одоо ууж үзье. За. Мянган үүдснүүд байна бас. Энэ мянган үүдсийг бас хаяхыг хаяж цэцлэгийг цэцэлж байна. Гэж. За энэ бол миний хүсээд исэн кимбаб. Тэгээд бид хоёр энэ бол бид хоёр ингээд оройн хоол. Төсөн. Баярлалаа. За мэдээж Коди хоол байдаг. Би чинь хоол ямд оруулаад хийгээд өгөө. За тэгээд нэг иймэрхүү байна да. За guys, тэгээд бид хоёр ерөнхийдөө бол өнөөдрийнхөө хийх юмныг дуусчаа. Одоо ер нь жоохон нэг юм амралтын төлөв байдал руу шилжээ. Чиллэрч байна. За тэгээд би болохоор уран бүтээл дээр бас ажил, уран бүтээл бичлэг хийж байгаа гэж. Тий. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бид хоёрын нэг юм нэг өдрийг хэрхэн өнгөрүүлсэн бэ бичлэгтээ Day in our life гэдэг бичлэгтээ хамт байсан бүгдэнд нь баярлалаа. Тэгээд Өнөөдрийн нэвтрүүлгийг үзэн дараагийн нэвтрүүлгийг үзье. За тэгээд 1 2 3 Бид хоёрын байна. Тэгээд бичлэгэн дээрээ like, share, subscribe хийгээрэй. Тэгээд Instagram дээр бид хоёрыг follow хийгээрэй. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр. Bye bye. Love you guys. Арай унтцгаа бол сайхан амраарай өглөө зэрэг бол өдрийг сайхан өнгөрүүлэх юм бэ гэж зөвлөе. За bye guys.